Эрдэнэ төлөлтөр хязгаарлагдмал хариуцлагатай компани нь уурхай удирдлагын Петрам системийг иж бүрэн нэвтрүүлж байгаа Монгол улсын анхны дэлхийн хэмжээнд 3 дахь үйлдвэр болж байна гэж тус системийг үйлдвэрлэлд нэвтрүүлэх ёслын ажиллагааны нээлтэнд хэлсэн үгэндээ ерөнхий захирал Бадамсруу онцоллоо. Тэрээр Петрам систем нь өндөр ач холбогдолтой сайн үр дүн өгөх систем. Энэхүү системийг нэвтрүүлснээр уурхайхаан төлөвлөлтөөс эхлээд уурхайн хэмжээнд явагдаж байгаа бүх үйлдвэрлэлийн процессыг хянах боломж бүрдэх юм а. Мөн тайлан тооцоог наривчлалтаар шуурхай гаргах боломжтой боллоо. Нөгөө талаас илүү уурхайн хөлмөр хамгааллын горимд том ахиц дэвшил гарах юм. Хамгийн гол нь компанийн эдийн засгийн өршөлт ихээхэн хов нэмэр оруулна гэж тооцож байгаа юм аа. Чанарыг хянах ийм одоо боломж бүрдэж байгаа гэдэгт бол бид сэтгэл нэн хангалуун байгаа юм аа. Эрдэнэ төлөвийн хөдрийн илүү уурхай нэгц өдрөөс 2016 оны байдлаар эхлэн 831 сая тонн хөдрийг олборлсон бөгөөд 778 сая 395,860 тонн хөдрийг баяжуулах бабрагт үйлдвэрт боловсруулжээ. 2016 онд нийтдээ 1,497% дундаж агуулгатай 34,400 сая тонн хөдрийг олборлохоор төлөвлөсөн. Үүнээс 30 сая 600,000 тонн хөдрийг баяжуулах бабраг руу авахар төлөвлөсөн бөгөөд дундаж агуулга нь 1,501% байхаар төлөвлөсөн байна. 2017 онд 1,487 дундаж агуулга 33 сая 900 мянган тонн хөдрийг олборлохоор төлөвлөд байна. Уурхайн гүрний олборлолтын төвшин улам нарийн болж одоогийн байдлаар уурхайн вест системийг ашиглаж байгаа. За энэ хөл системийг 2005 оноос хойш өнөөдрийг хүртэл ашиглаж байгаа маа. 2016 оны 6 дугаар сараас уурхайн удирдлага хэлтэн системийг Петрам системээр солих үйл ажиллагаа эхэлсэн бөгөөд туршилтын байдлаар ашиглаж байгаа систем бүрэн ашиглах боломжтой болж аль бие сар ийхүү нээлт хийж байгаа маа. За Эрдэнэ үйлдвэрийн хувьд бол одоо технологиг энэ төвшөнд авчиж одоо нэвтрүүлээ гэдэг үйл ажиллагааг бол мэрэгчлүүдээ 5 жилийн өмнөөс одоо судлаад тодорхойлоод ингээ үе шаттайгаар явуулсан гэж би түрүүн хэлсэн. За оюут толгой компанийн хувьд бол одоо бид нэр 9 сараас энэ системийг одоо суурилуулахаар ажилмаа нэхлээд явж байна. Тэгэхээр одоо Монгол улсын хувьд за ерөн зүгээр дэлхийн уул босод томоохон уурхай хөр тарцуулахад бол энэ систем бол яг энэ эрдэнтийн уурхайд одоо дэлхийд одоо гарын 5 хоороо тоологдох хэмжээнд одоо иж бүрнээр нэвтэрсэн түүний нэг нь одоо эрдэнтийн үйлдвэр буюу Монгол улсын одоо 100% өмчит одоо уул уурхайн одоо тэргүүлэгч компани маань болж байгаа бид нар бас Монгол мэрэгчлэнгүүдээ туйлын одоо баяртай байгааг одоо дахин дурдмаар байна. Петрам систем гэдэг нь уурхайн үйл ажиллагаа ба хөдрийн хяналтыг хамгийн оновчтой байдлаар зохицуулахад зориулсан автомат систем юм. Энэхүү системийг цогцоор нь нэвтрүүлснээр уурхайн техникийн төлөв байдал, ажлын гүйцэтгэлийг автоматар хянж, техник ашиглалт сайжирч, эвдрэл сул зогсолтыг багасгах, ээлж бүрт төлөвлөгөөний дагуу уурхайн хөдөр олборлолтын үйл ажиллагаатай холбоотой өгөгдлийг нэгтгэн боловсруулах, үр дүнд анализ хийж, нэгж өртөг зардалт хяналт тавих, зардлыг бууруулах, аюулгүй ажиллагааг сайжруулах зэрэг олон чухал ач холбогдолтой юм аа.